Шогтой шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг зөвлөх ажлыг одоо хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хохирч байна гэдэг. Сан бацгаана үзэгчдээ Монгол түмний уламжлалт сар шинийн баярын битүүний өдрийн мэндийг хүргье. Үзэгч та бүхэнд NBHD телевизээс шорон нохой жилийн сүүлийн оргил цаг мэдээллийн хөтөлбөрийг хүргэхэд бэлэн болоод байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Гахаа жилийн сар шинийн босгон дээр зарим иргэдийг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд одон медалаар шагнаж урамшууллаа. Шагнал гардуулах ёслолын үйл ажиллагаа уурхайчин соёлын ордонд боллоо. Монгол түмний уламжлалт цагаан сарын баярыг тохиолдуулан өнөөдөр буюу битүүний өдөр төрдөө хөтөлмөр зүтгэлээ өргөсөн эрхэн хүндтэй алдартнуудыг шагнаж урамшууллаа. Уурхайчин соёлын ордонд болсон тус үйл ажиллагаанд аймгийн засаг дарга батлууд, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэл авг тэргүүтээ аймгийн удирдлагууд хүрэлцэн ирж нохой жилийн алдартнуудад төрийн дээд одон медалыг гардуулан хүндэтгэл үзүүлсэн юм а. Энэ үеэр хөтөлбөрийн гавьяаны улаан түвгийн одонгоор 5 иргэнийг мөн салбартаа олон жил үр бүтээлтэй ажилласан 43 эрхмийг алтан гадас одонгоор шагналаа. Миний одоо том баярын өдөр болж байна. Би 80 гаруй настай. Хөтөлбөрийн гавьяаны улаан түвгийн одонгоор шагнаглаа. За энэ шагнал бол одоо ганц миний шагнал биш. Охон болооч аав ээжи хань үр хүүхдүүд нутаг усны хандаан одоо олхнууд гарлын модчин овгийн төвчлэн Захан аймгийн их уул Баянтис Тосон цэнгэл хотод хамт ажиллаж байсан багш нар, барилгачид, нийт хүмүүсүүдийн одоо хамтын бүтээл надад ирж байна гэж би ингэж ойлгож байна. За ийм учраас дээр нэр дурдсан ялангуяа Захан аймгийн Тосон цэнгэл хот гэж байсан одоо сум энэ сумын лаборатори 1-р сургууль өөрийнхөө дуу хөгжмийн тэнхим урлагийн хангаан өглөө цуулгыг миний нэрэмжит болгосон тогтоол сая ирсэн. Энэ бол одоо миний бас 2 дахь том гавьяа шагнал гэж ингэж одоо бодож байна. Төрийн дээд шагнал хөтөлмөрийн гавьяаны улаан түвгийн одонгоор сар шинийн өмнө шагнагцсантаа үнэхээр их баяртай байна. За би анагаах ухааны дээд сургууль төгсөөд Орхон аймгийнхаа эрүүл мэндийн салбарт доктортой одоо 33 дахь жилдээ ажиллаж байна. За тэгээд өрхийн эмчээс гараагаа эхэлж ирсэн өрхийн эмч, няраа эмч, лабораторийн эмч, дотрын их эмч, за нэгдсэн эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга, за сүүлийн 14 жил бодлогын газар, эрүүл мэндийн газартаа бэлцээний дарга, орлогч дарга ингээд эрүүл мэндийн газрын дарга хүртэл ингээд ажлуудыг хийж илаа. Тэгээ өнөөдөр төр засгаараа хөтөлмөрөө үнэлүүлээд хөтөлмөрийн гавьяаны улаан түвгээ одоо авчаад эргээд ингээд харж байгаад бас хийсэн ажилтай байгаадаа сэтгэл их өндөр байна. За өрхийн эмнэлгүүдийг ард иргэдэд үүсгэх шинжилгээ хийлгдэг болох шийдвэрийг дээрээс нь өрхийн эмнэлгүүдийг өөрийн гэсэн байртай болгож орцноос гаргах эмнэлэг шиг эмнэлэг болох орон байртай болох асуудлыг за дээрээс нь Орхон аймагт анх удаа 50 ортой хүүхдийн эмнэлгийн төсвийг улсын төсөвт суулгах энэ ажлуудыг тухайн үеийн орон нутгийн удирдлагууд эрүүл мэндийнхэнтэйгээ хамтраад шийдвэр гаргаад өнөөдөр хэрэгжээд ингээд явж байгаад үнэхээр их баяртай байна. За баярлалаа. Ингээд өнөөдөр төрийн дээд шагнал алтан гадас одонгоор хэнгрэмэл ажууд баярлалаа. Дөрвж тээж өсгсөн хавжид баярлалаа. За мөн одоо миний хардлалд байдаг хайр танд баярлалаа. Хамт олонд баярлалаа. Тэгээ энэ бол миний зүтгэлийг үнэлэхээс гадна одоо миний хамт олон за мөн одоо Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн уран бүтээлч хамт олоныг үнэлж байгаа үнэлгээ юм болов. За өнгөрсөн хугацаанд бол одоо миний бие бол олон одоо үйл ажиллагаа, олон одоо бүтээл хийсэн. За энийг үнэлж одоо бас төр зэсэг үнэлээ гэж бодож байна. Та бүхэндээ баярлалаа. Тэгээ эрдэмтчүүдэд болон хэвлэл мэдээллийн ажилтнуудад бас
сар шиндээ сайхан шилгийн бэлэг дэмэрлэлээр өргөе. За мөн одоо уран гарч байгаа гахаа жилдээ хол зумаг ариунтай байгуулдаг гэсэн юролыг өргөн дэвшүүлье. Бид Эрдэнэ дотоод бол компани маань ер нь 20 жил болж байна. За энэ хугацаанд бол бид нар худалдаа үйлчлэгээний салбар, хүнсний салбар, за барилгын салбарт бол одоо ажил сүүлийн одоо нэг 5-6 жилийн хугацаанд бол бид нар 350 гаруй айлын одоо орон сууцыг барьж байгууллаа. За ингээд одоо энэ жил бол одоо бид нар го-картын орон сууцныхаа төслийн ажлыг үргэлжлүүлэхээр ингээд төлөвлөд хавар одоо энэ 3 сарын дундуур ажил эхлэх гээд ингээд төлөвлөж байна. 1959-оос хойш одоо нэгдлийн бол 92 он хүртэл боллоо. Тэр хугацаанд нэгдлийн бол улсын гошоо аварга, 3 удаагийн улсын гошоо аварга, аймаг сувын депутат, аймгийн аварга уяач шагналын төрөлцгөөс авчаалаа. Тэгээ 95 онд сумынхаа анхны мянгат малчин болж 96 онд 97 онд Эрдэнэт ирж анхны мянгат малчин авчаасан. Төрөлцгийн шагналыг одоо их авч төрөлцгийн хайрындыг улсын сайн малчны одоо 13 онд бас авч одоо төрөлцөсөг ард түмэндээ аймаг сумынхаа орон нутгийн удирдлагууд баярлж байна. Ийхүү эрхэлсэн ажил хөдөлмөртөө өндөр амжилт гаргасан Эрхмүүд цагшинын баярын өмнө хийсэн бүтээснээ төрдөө үнэлүүллээ. Хүрэлцэн ирсэн зочид алдартан гавьяатнуудаа цаашдын ажил үйлсэд нь өндөр амжилтыг хүсэж баяр хүргэж байлаа. Засгийн газрын мэдээ сонин НБЧ-тэй телевиз хамтран шороо нохой жилд Орхон аймгийн бахархал болсон 10 эрхмийг тодруулж шагнаж урамшууллаа. 15 жилийн түүхтэй чөлөө дуран бүтээлийн НБ телевиз засгийн газрын мэдээ сонинтой хамтран Орхон аймгийн бахархал болсон шилдэг 10 эрхмийг тодруулан шагнан урамшууллаа. Үүнд алтангарт эмчнараас эхлээд бидний ирээдүй хооч авиаслаг сурагч оюунлаг залуус ямар ч үед иргэдийнхээ төлөө ажилдаг онцгой байдлын албаныхан гээд энгийн атла эгэлгүй бахархалт хүндэт эрхмүүдийг багтаажээ. Эрдэнэ дотод бол гэмтэл цагийн тасаг байгуулагдаад бол одоо 39 жил болж байна. За үеийн ахмадууд маань бол өөрийнхөө авиас чадвар, өнөр хөдөлмөр, сэтгэл зүрхээ бол хүн ардынхаа эрүүл мэндэд зориулж ингэж ажиллаж ирсний үчинд бол одоо манай гэмтэл цагийн тасаг бол за улсдаа бол техник технологи болон одоо орчин үеийн эмчилгээ онцлогоогоор бол бас мөр зэрэгцэн гэж ажилладаг хамт олон бий болсон нь бол одоо бидний өнөөгийн одоо том амжилт юм а гэж үзэж байгаа. Тэгэхээр бол манай тасгийн хувьд бол яг оны өмнө бол одоо өвдөг болон түнхний хиймэл үеэр орлуулах ингээ мэс заслын 81 дахь үнэ бол хийсэн. Одоо энэ бол маш их бэлэг тэмбэрэлтэй 9-ийн 81 гэдгийн тоо бол бас сайхан тоо юм. Тэгээд манай тасгийн хувьд бол 2 дугаар шатлалын эмнэлгийн тусламж үйлчилгээнээс гадна бас 3 дугаар шатлалын тусламж үйлчилгээнүүд тухайлах юм бол за тархины цус харуултын дараах бүлэн авах, нуруу нугасны бэхлэгээ, нуруу нугасны хагалгаанууд, за судас шүрмэс залгах, за чөмгт ясны хугаралуудыг төгжээ татасаар бэхлэх, за дунд чөмгний дээд болон гам хатасаар бэхлэх гэх мэт одоо улсын хэмжээний хагалгаан 3 дугаар зэрэглэлийн хагалгаануудыг хийхээс гадна бас гадаад орнуудад хийгдэж байгаа хагалгааг бол бид нар нутагшуулсан. За энэ бол өвдөг түнхний хиймэл үеийг бол хиймэл үеэр орлуулалт ингээ хагалгааг бол амжилттай баг хамт олноор хийж байна. Орхон аймгийнхаа ард иргэдэд сар шинийн мэндийг хүргье. Манай Орхон аймгийн газар бол онцгой байдлын ерхий газрын хэмжээнд тэргүүн морийг эзэлж ажилласан. Миний хувьд бол энэ жил бол амжилт төтлөөр дүүрэн жил байлаа. Монгол улсын ерөнхийлөгчийн зорилгоор цэргийн хүнд тэмдгээр шагнуулж өөрийнхөө ажил үйлсийг үнэлүүлсэн. Миний амжилтын ард бол манай хамт олонны ажил үйлс явж идэг гэж боддгоо. 2016 оны 6 сарын 4-нд амралтын үеэрээ гэрлүүгээ харж яваад айлын байшин шатаж явахад орж 4 хүний амь насыг аварч алтай юм бэлгэлсэн хүмүүст. Тэр бол үнэхээр сайхан үйлс байсан. Тэр хүмүүсийн баяр талархлын үгийг сонсоод би энэ албаараа ажил мэргэжлэрээ бахархж байсан. 2018 онд бол ер нь манай Орхон аймаг бол хойд
бүсийн тулгуур төв бид нар бол зөвхөн Орхон аймагта ард иргэд энэ үйлчлэгийг үзүүлдэг. Бид нар саяхан өнгөрсөн онд Сэлэн аймгийн Мандал сумд гарсан ойрын төмөрт 13 хоног ажилласан. Тэгээд Хөвсгөл аймагт гарсан ойрын төмөрт бас ажилласан. Тэгэхээр бид нар бас хойд бүсийн аймагуудын ард иргэдэд бас гамшиг осол ойрын төмрийн ослын үед бол юу үзүүлж тусламж үзүүлж ажилладаг. Тодорхойлбол уулын баяжуулах Эрдэнэ төвлөрт 40 жил тасралтгүй ажилласан Монгол улсын хөдөлмөрийн баатар Батбаяр, Монголын хоккейн шигшээ багийн ахлагч Мишиг Сүрэн 2004 оноос хойш бүсийн оншилгоо амжилгээний төвд гэмтэл сонгогийн мис заслын их хэмж, тарих мэдрэлийн мис заслын их хэмж, дасгийн эрхлэгчээр ажиллаж байгаа гэмтэл согог заслын их хэмж Сандуй. 25 дахь жилдээ бүсийн оншилгоо амжилгээний төвд ажиллаж байгаа их барих эмэгтэйчүүдийн эмч Эрдэнэ болгон Монголын оюун ухааны академиг Орхон аймаг дахь салбарын дэргэдэх Genus Mind клубын тамирчин 2015 оноос эхлэн цээж бодолт ой тогтоолтын тэмцээнүүдэд эх орноо төлөөлөн оролцоор ирсэн. Цээж бодолтын дэлхийн аварга ариун бэлэг. Уулын баяжуулах Эрдэнэ төвлөрийн ажуул төврийн гавьяат ажилтанд орж бол сүүлийн 15 жил гал сөнөөгчөөр ажиллаж байгаа онцгой байдлын газрын аврагч Алтан Багна Монголын зэс корпорацийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Мөнхбаатар уулын баяжуулах Эрдэнэ төвлөрийг байгуулагдсан цагаас нь эхлэн 40 жил тасралтгүй ажиллаж байгаа. Тус үйлдвэрийн ерөнхий захирал Бадам Сүрэннаар Орхон аймгийн Шороо нохой жилийн онцлог хүнээр тодорсон юм. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны тэргүүн дээд шагнал олох хөтөлбөрийн хүний төлөө цалин мөнгөн шагналаар Орхон аймгийн 2 иргэнийг шагнаж урамшууллаа. Энэхүү мэдээллийг хүлээн авч үзнэ. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос жил бүрийн бэлгийн улирлын хаврын тэргүүн сарын шинэ нэгнийг тохиолдуулан иргэд хөдөлмөрчдийн амьдралын сайн сайхны төлөө өөрийн авьяас чадвар хүч хөдөлмөрөө дайчлан олон жил эдвэх зүтгэл өр бүтээлтэй ажиллаж үйлдвэрчний эвлэлийн сонгуульт болон эрхэлсэн ажилдаа амжилт гарган олон түмний талархал хүлээсэн хүмүүст Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны хөдөлмөрийн хүний төлөө шагналыг гардуулдаг боломжтой. Иймд жил бүр хөдөлмөрийн хүний төлөө шагналтнуудыг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны зөвлөлтийн тэргүүлэгчдийн хурлаар хилэлцэн баталдаг юм а. Ийхүү 17 дугаар жарны уруулагч хэмээх Шорон гахаа жилийн сар шинийн өмнөхөн иргэд хөдөлмөрчдийн амьдралын сайн сайхны төлөө үйлдвэрчний эвлэлийн сонгуульт болон эрхэлсэн ажилдаа амжилт гарган олон түмний талархал хүлээсэн Орхон аймгийн 4-р сургуулийн багш үйлдвэрчний эвлэлийн хорооны дарга Амгалан Орхон аймгийн засаг даргын орлогч Төвшин Жаргал нарыг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны хөдөлмөрийн хүний төлөө шагналаар шагнасан юм а. Ингээ өнгөрсөн нохоо жилдээ нийгмийн түншлэлийн хүрээнд мөн үйлдвэрчнийхээ эвлэлийн эрхэлсэн ажилдаа өндөр амжилт гаргасан зарим одоо шилдэг тэргүүний хүмүүсийг энэ сар шинийн босгон дээр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны дээд шагнал хөтөлбөрийн хүний төлөө шагналаар одоо шагнаж урамшуулсныг өнөөдөр бид бүхэн энд одоо ингээд гардуулж өгөх гэж байна. За орон нутгийнхаа төв цагааны байгууллагуудаас нийгмийн зүтгэлтэнгүүдээс одоо тэр нийгмийн зүтгэлтэн энэ хөдөлмөрийн зөвшлийн 3 талт хэлцээрийг өндөр түвшинд одоо авч яваа манай аймгийн нийгмийн асуудал эрхэлсэн засаг даргын орлогч Төвшин Жаргал дарга маань оны өмнө энэ сайхан нэр үнэтэй дээд шагналаар шагнагдсан байгаа. За мөн манай 4-р сургуулийн үйлдвэрчний эвлэлийн хорон дарга аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны гүйцэтгэх зөвлөлийн тэргүүлэгч Амгалан мөн одоо энэ нэр үнэтэй сайхан шагналаар шагнагдсыг гардуулж өгье. За Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны дээд шагнал хөдөлмөрийн үнэт төлөө медалаар шагнагдлаа. За ер нь бол миний ажил хөтөлбөрийн гараа бол анх одоо улаан толгоос ингээд аж ахуйн сайлын үнэний анхаарагцсан фермийн одоо тэжээлцээхэд гөрүүшгээр эхэлж исэн. Тэгээ одоо ингээд цаг хугацааг тоолоод ингээд харах юм бол 23 жил ажилласан байна. За 23 жил ажиллахдаа бол бас үйлдвэрчний эвлэлийн холбооны гишүүнээр бас нэлээд олон жил. За мөн Баян өндөр сумын стратегийн хамгийн газрын үйлдвэрчний эвлэлийн холбооны хороон даргаар, за мөн Орхон аймгийн үйлдвэрчний эвлэлийн хорооны тэргүүлэгчээр, за мөн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны одоо ерөнхий зөвлөлийн гишүүнээр бас нэлээд олон жил ажилласан байна. За энэ олон жил ажилласан, хамтран ажилласан олон мянган одоо гишүүдийн маань олон мянган хүмүүсийн одоо бас хөдөлмөр бүтээлийг үнэж өнөөдөр би ерөнхий шагналыг авлаа гэж ойлгож байна. За Орхон аймгийн засаг дарга түүний хамгийн газар бас Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос гаргаж байгаа дүрм журам нийгмийн зөвшөлтийн түншлэлийн үүргээ бол бас их сайтар одоо гүйцэтгэдэг. Энэ дарсамд бас одоо энэ Орхон аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбоо, Орхон аймгийн ажил олгогчийн эзэдийн холбоо одоо Орхон аймгийн засаг дарга
иргэдийн хурлын даргатаас талхснаа илэрхийлье. Яагаад гэвэл одоо нийгмийн зөвшөлтийн 3 талд хэлцээр гэдэг бол ажил олгогч эрх шиг хамгаалдаг үйлдвэрчний хөвлийн холбоо, түүнд хяналт тавьдаг одоо төрийн байгууллагуудын 3 байгууллагын одоо хамтарсан юм одоо гэрээ контрактууд байдаг. Эдгээрийг хэрэгжүүлэхэд Орхон аймгийн иргэдийн хурлын дарга одоо түүний тэргүүлэгч төлөөлөгч нар бол одоо төсвийн тал дээр бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлснээр бидний үйл ажиллагаа бол ингэж одоо бас сайн явж байгаа гэдэг бас хэлээ. Тэгээд Орхон аймгийн засаг даргач гэсэн бас энэ ажил олгогч эзэдийн холбоо, үйлдвэрчний хөвлийн холбоотойгоо бол сайтар хамтарч ажил илэрхийлгээд энэ бол одоо манай зөвхөн миний шагнал биш Орхон аймгийн одоо төр захиргааны байгууллагад ажиллаж байгаа нутгийн өөр өдөртсөний байгууллагад одоо сонгогдсон төлөөлөгчдийн маань нийт шагнал юм а гэж би бол ойлгож байна. За баярлалаа. За би энэ сар шинийн босгон дээр Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны дээд шагнал хөлбөрийн хүний төлөө гэсэн нэр хүндтэй сайхан шагналаар шагнасанда маш их баяртай байна. За би бол боловсролын байгууллагад 33 жил, за үйлдвэрчний байгууллагад 18 жил ингэж ажиллаж байгаа. Энэ анхан шатны нэгждэр буюу 4-р сургуулийн үйлдвэрчний хөвлийн хорооны дараагаар ингэ ажилладаг. За тэгээд эрдэнэчүүд та бүхэндээ энэ ирж буй уруулагч мянгахаа жилдээ сайхан шинэлэрэ гэж өрөөё. Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны хөтөлбөрийн хүний төлөө шагнал нь цалин цагаан мөнгө бөгөөд жилд 10 орчим тоогоор олгогддог Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны тэргүүн дээд шагнал юм а. Орхон аймаг өнгөрсөн онд Монгол улсын хэмжээнд хэрэглэгдэж байгаа шүлхийн өвчнөөс урьдчилан сэргийлэх вакциныг туршиж эхэлсэн. За тэгвэл энэхүү туршилтын үр дүн маш өндөр хувьтай гарсан гэдгийг холбогдох албаныхан хэлж байна. 2018 оны сүүлээр Орхон аймгийн Баян өндөр сумын засаг даргын тамгын газар мал үржлийн засагтай хамтран шүлхийн өвчний вакцины туршилтыг улсын мал эмнэлэг ариун цэврийн лабораторийн эмч мэрэгжилтнүүдтэй хамтран хийжээ. Ингэхдээ Монгол улсад хэрэглэгдэж байгаа шүлхийн өвчнөөс урьдчилан сэргийлэх хамгаалах вакцины хугацааг судалж туршилт хийсэн байна. Энэхүү туршилтын үр дүн маш өндөр хувьтай гарсныг албаны хүн мэдээлж байгаа юм. Шүлхийн өвчнөөс урьдчилан сэргийлэх энэ вакцины маань хамгаалах хугацаа ерөнхийдөө Монгол улсын хэмжээнд тогтоосон мэрэгчлэлтгүүдийн тогтоосон хүрээнд бол 6 сарын ийм хүрээтэй хугацаатай байна. 6 сард бол ерөнхийдөө хамгаалах ийм чадвартай байна гэсэн ийм асуудлыг ярьсан байж байгаа. За энэ вакцины маань бол одоо Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн. За Венец жомгийн ийм одоо вакцины байгаа тосон сүртэй. За бидний хийсэн туршилтаар за энэ хамгаалах чадвар нь бол одоо үндсэндээ 9 сар хүртэл ийм асуудал байна. Тэгэхээр одоо бид 6 сарын хугацаанд дахин одоо 6 сар өнгөрсөний дараа дахин давтан тарьдаг байсан бол за 9 сар одоо хамгаалах ийм бүрэн боломжтой байна гэсэн энэ асуудлыг бол хамгийн нэгдүгürt нь гаргаж өгсөн. За энэ маань бол ерөнхийдөө 6 сар 9 сарын хоёрын хооронд бас нэлээд зайгууд байж байгаа. Нэг үргэлжлэл хавар 4 сард вакцин тарьчихад дахиад намар одоо 10 сар дахин одоо давтан тунг тарьдаг байсан бол 4 сар тарьсан одоо вакциныг бол он гаргаад одоо дараагийнхаа он руу шилжүүлж ингэж болох. Нэгдүгээр. Ингээд ирэхээр хамгаалах хугацаа одоо үндсэндээ ийм боломжийн урт юм байна гэдгийг гаргаж ирснээр нэгдүгээр хамгаалах чадвар дээр үндэслээд одоо энэ эдийн засгийн одоо бас нэлээд ашигтай болж байгаа. Яг тэгвэл жилд 2 удаа тарьдаг. Энэ асуудал бол ерөнхийдөө бас нэг жилд 1 удаа тариад ингээд он дамнаад яваад иж болох юм байна гэсэн. Мөн энэхүү вакцины туршилт 2017 оны 11-р сарын 7-ноос 2018 оны 9-р сарын 20 хүртэлх хугацаанд үргэлжилсэн юм. Туршилтын үр дүн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн. Английн төв лабораториор баталгаажуулсан байна. Ингэснээр 6 сар тутамд хийгддэг байсан тус вакцины нь 9 сар тутамд 1 удаа хийж явах боломжтой болсноороо эдийн засгийн хувьд томоохон хувь нэмэр болж байна гэж үзэж байгаа юм. Чухлын шударгаар шуурхай өргөн нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн битүүний өдрийн мэдээ сурвалжлагыг та бүхэнд хүргэлээ. Үзэгч та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрээ баяртай үзэгчтэй.